Байсандаа би юу хийж үзэв? Хорвоог өөрийнхөөрөө харж түүхийг бүтээв. Оносон нь олон мэдээж алдсан байж магад. Өөрөө замаа ол гээд орхиж ав минь намайг багад. Амьдрал өөрөө ухааныг минь хэмжиж байгаа мэт. Тиймээс буруу зөвийг ялгаж хэлэхэд арай эрт. Миний замаар яваагүй байж амаа мэднэ шүү. Эх минь дуугүй байхад та нар намайг битгий шүү. Өөрөө өөртөө бурхан болж өөрийн зурхайг зурж, өөрөөрөө байж алдаа алдаж өөрөө сурхаа сурч, амьдрал гэдэг мөсөн дээр хальтэрч л явна. Босоо аврах унаж сурдаг байцаалтаж явна. Үеийнхээ залуус дундаа би жавхаатай явж байна. Төлхөө би алир төлсөн харин одоо авхаа би авч байна. Миний гутлыг өмсөөгүй байж амаа мэднэ шүү. Эцэг минь босоогүй цаг та нар намайг битгий шүү. Аз хөтөж алдаж онно, унаж бүдэрч босно. Гэхдээ ёроолоос л зөв гарцыг нь бодож олно. Хүний жинхэнэ чанар ямар үед ил гардаг вэ? Гундаж байхад цуг байсан хүмүүсээ би мартахгүй. Намайг гүглэж эхлэхэд бусдын хэмжээ шууд зөрсөн. Чиний шүтдэг рэпүүдийг чинь би дивжэн дээр гүмсэн. Хэзээд би өгсөн тийм ээ мэдээж би өсөн. Надад рэп битгий мига гэнтээс чинь төрсөн. Миний авьяас олдмол биш төрөлхийн илүү би. Өглөгтөө би эрээ цэргүү их хурлын гишүүд шиг. Бусдын хийсэн дуунууд миний хажууд хагас талуг. Надад цаас балуг эсвэл надад цаас галуг. Дараалан суусан нүхтийг гараандаа зуусан. Урд минь гарахгүй уучир хойноос хараалаа уурсах. Дотроо халаагаад суусан одоо халаасанд нуусан. Миний цэнгэлсэн буу овоо хараандаа туусан. Нарангийн харанхуй гудамж дунд би тоглож өссөн. Ухаан суухын хэрээр тэндээс хурдан холдохыг хүссэн. Дуулахаа би дуулсан, үгэлгээ бас үгэлсэн. Туулахаа би туулсан, нүгэл надад шүглэсэн. Би бардам шаан, надад үндэс нь байгаа. Миний үг бүрийн цаана давхар үндэс нь байгаа. Үг минь гүйцэгдээгүй цагт өөрийн үзэлдээ би бат. Химнэл өглөх чадвар таг зүгээр үлдсэнийг минь март. Муу тэнэгэлсэн дүү мэн би цэнгэлсэн буу. Энд хэлсэн үг мэн цээжинд минь зуу. Хувилаа тавьсан юм шиг хаасаагүй illusion. Би хэлээ хазаад үгэлсэн ч бацаануудаас илүү шаан. Одоо хэрэв үнэн илхий учир нь тал нь хэлхий. Үнэн үгийг нүүрэн дээр нь надаас өөрхөн хэлхий. Эдгар хийсэн өөдөөс битгий дэмэрээ. Бидний рэп энтер хөгшөөн энэ бол миний рэп. Өнөө өглөө дуу хийх мөрөөдөлтөө сэрлээ. Чихийг чинь хүлээлгсэн дуучил өөрөө төлхөөр ирлээ. Одоо болсон өөрөө өөртөө хэллээ. Чихийг чинь цангуулсан дуучил би өөрөө төлхөөр ирлээ.